Өнөөдөр хүүхэд багчууд хүнсний маркетингаар амьсгалсан орчинд өсөн тарьж байна. Энэ нь тэдэнд хэрхэн нөлөөлж байна вэ? Хоол хүнс, ундааны сурчлага, хөнгөлөлт, урамшууллын мэдээлэл хүүхдийг хаа явсан газар нь дагаж байна. Дэлгүүрт, цахим орчинд, гудамжинд, зурагтаар, тэрч байхгүй сургуульд ирэх хүртэл. Зар сурчлага урамшууллын дийлэнх нь хит боловсруулсан эрүүл бүс хүнсний бүтээгдэхүүнийх байдаг. Энэ төрлийн хоол ундаа нь өөхтөс, элсэн чихэр, давс ихтэй байдаг учраас хүүхдийн эрүүл хоололт нь тохиромжгүй. Гэвч дэлхийн даяар хүүхдэд эрүүл бус хоол хүнс ундааг илүү ихээр хэрэглэх болсон нь тэдний эрүүл мэндэд муугар нөлөөлж, чихрийн шижин, зүрхний өвчин зэрэг олон өвчний үндэс суурийг тавьж байна. Хүнсний маркетинг ноёрхсон энэхүү шинэ ертөнц нь хүүхдүүдийн юунд дуртай байх, гэрийнх нэрээ юу авахулах, юу идэх зэрэгт нь шууд нөлөөлж байна. Овчин залтай маркетингийн аргаар эрүүл бус хоол хүнсийг зугаатай, таатай зүйл мэт харагдуулж байна. Энэ нь хүүхдүүд хэвийн, догцвол химийн хүлэн авахулсан. Компаниуд интернет сүлжээг ашиглан хүүхэд эрүүл бус хүнсний сурчлагаар бөмбөгдөж, ингэхдээ тэдний шүтдэг одууд нийгмийн сүлжээний инфлюенсерүүд сонирхол хобби зэрэг нь ашигладаг бөгөөд эдгээр зар сурчлагааг найз нөхөд гэр бүлийнхэнтэйгээ шеэрлэх, түгээхийг хүүхдүүдэд ятгадаг. Энэ аргууд нь ч амжилттай хэрэгжиж байна. Өнөө үед хоёрхан настай балчрууд хүртэл хүнсний брендийг таньдаг болсон байна. Өсвөр насныхан онлайн маркетингэд идэвхтэй оролцож байна. Эрүүл бус хоол хүнс, түргэн хоолны борлуулалт баг дунд орлоготой улс орнуудад маш эрчимтэй өсөн нэмэгдэж байна. Хүнсний маркетинг нь дэлхийн хүнсний тогтолцооны нэг хэсэг бөгөөд харамсалтай нь энэ тогтолцоо брендүүдийн ашиг орлогыг хүүхдийн эрүүл мэндээс дээгүүр тавьж байна. Бид энэхүү эрүүл бус хоол хүнсний маркетингийг өөрчлөх ёстой. Хүүхэд бүр хаан амьдарч байгаагаасаа үл хамааран эрүүл зохистой хоол тэжээлээр хангагдаж, эрүүл өсөн тарних эрхтэй. Нэгц үнсний байгууллагын хүүхдийн сан, дэлхийн улс орнуудын засгийн газруудад хандаж, хүүхдийн эрхийг дээдлэн, хүүхэд бүрийг эрүүл бус хоол хүнс, ундааны маркетингаас хамгаалахыг уриалж байна.